CTS-ийн боорцогнуудын screen time screenshot-ууд гаргаж байна. Ер нь те энэ үзэгчид ер нь яг өдрийг яаж өнгөрөөдгийг, утсаа хэр их мааждгийг. Тэгээд утсаа хэр их маажихаас гадна ер нь бол юу ямар application үздэг те, болохгүй бүтэхгүй юм үзээд байт юм уу, TikTok үзээд байт юм уу, YouTube үздэг юм уу, Kick дээр stream үздэг юм уу, эсвэл PUBG Mobile тоглох юм уу, Mobile Legends тоглох юм уу, тэрийг харъя. Keydrop нь Counter Strike дотор байдаг case нүүдтэй адил case нээдэг loot box сайт юм. Та бүхэн үнэгүй case ээс эхлээд асар үнэтэй ч case нээх боломжтой байгаа. Өөрийн утасны skin ийг upgrader аар сайжруулах болон skin changer-ээр дуртай skin ээрээ солиод авах боломж бий. Хэрвээ хүсвэл бусад хэрэглэгчдээс хамгийн өндөр эсвэл хамгийн бага дүнтэй ялах байдлаар эсвэл бүр багаараа case battle хийж азаа үзээрэй. Та бүхэн CTS гэсэн promo code ыг ашиглаж 10% бонус 50 цент үнэгүй авахаас гадна 2 доллар эсвэл бүр 10 долларын депозит хийх юм бол миний оруулсан бүх giveaway-д оролцох боломжтой байгаа. Харж байгаачлан ер нь бол 7500 долларын giveaway зарласан байгаа шүү. Pirate Swap. Таны skin үүд нэг л хуучин санагдаж байна. Унагаас нь эсвэл зүгээр л уужсан skin ээ солих арга олохгүй бол Pirate Swap-тай танилцаа. Солимоор байгаа skin үүдээ сонгоод авмаар байгаа skin үүдээ шууд ав. CTS promo code ашиглаад 35% бонусыг авах боломжтой. Эсвэл олон улсын карт, крипто ашиглаад шууд худалдаад авчихсан болох юм байл шүү. Digital well-being гэнэ. Энэ Android ах шүү тийм үү? 24 цагийн чи 13 цаг 22 минутад нь утасны чинь дэлгэц хасаалттай байгаа. Тэгээ 11 цаг Chrome. Юу хийгээд байна? 11 цаг Chrome дээр юу хийх вэ? За, энэ 7 хоногийн average гэнэ. 10 цаг 40 минут. Тэгээд өмнөх 7 хоногоос 9% илүү гэхэр чинь ер нь бол дунджаар бол 10 цаг ер нь бол утсан дээр цаг өнгөрөөдөг юм байна. Тэгээ most used нь Instagram. Тэгээд Mobile Legends, тоглохоос их цаг Instagram дээр өнгөрөөж байгаа юм уу? Гэхдээ Instagram дээр ийм их цаг өнгөрөөнө чи юу гэсэн үг юм бэ? За, би өөрийнхөө screen time ыг харъя л та. Өнөө screen time хамгийн их нь YouTube л байгаа. За, өчигдөр би 4 цаг 7 минут утсаа оролдсон байна. 2 цаг 11 минут YouTube дээр өнгөрөөсөн байна. Гэтэ манай угаасаа унтахдаа YouTube оруулаад орхичдаг болохоор ерөнхийдөө энэ YouTube-ийн цагнууд бас их байж магадгүй байх. Тэгээ нэг цагийн Rust-ын кино мино 50 орхичдаг байхгүй юу. Тэгээ Facebook дээр 55 минут, Instagram дээр 27 минут, Хаан банкнд 10 минут. Би 10 минут Хаан банкнд юу хийсэн? А, өчигдөр би гадуур яваад ер нь бол энд тэнд баахан гүйлгээ хийсэн болохоор Хаан банк байгаа. Duolingo 5 минут, UBS 6 минут, Steam дээр 4 минут, Chrome 3 минут гинэ. За, өнөөдөр 4 цаг 11 минут YouTube дээр их өнгөрөөсөн. За, окей. За, энэ хэдэн настай юм бэ? 3 минут хурдан байх шүү. Та наа порн үзэх юм бол за Chrome-оор үздэг гэж бодож байна уу? No, no, no. Насаа бичээгүй л байна л да даач. Тэгээ Mobile Legends тоглож байгаа гэдэг чинь тэгэл хамгийн сүүлийн Gen Z менжийнхэн ер нь бол Mobile Legends тоглож байгаа сте. 15 цаг Mobile Legends тоглоно. Окей. Гэхдээ энэ чинь 7 хоногоор юм байна. Stand off 2 гэж юу юм? What is stand off? Mobile CS. Oh, окей. Фотостой 10 цаг өнгөрөөсөн гэж юу гэсэн үг юм бэ? Фотостой юу хийх юм? Зураг edit лээд байгаа юм уу? Үгүй чи гэхдээ edit лвэл арай өөр юмар edit лэх үү? Фотосоор edit лэх юм уу? Сони. Окей, фотос аймар их цаг өнгөрөөсөн биш. TikTok-тойгоор адилхан цаг. Окей, next one. Бакуго бүгдийг чинь наална гэсэн нэртэй утас байгаа юм уу? What is this Бакуго? 7 хоногт Instagram дээр чи 20 цагийн өнгөрөөс. Чи амьдралынхаа 20 цагийн Instagram дээр өнгөрөөсөн гэнэ одоо. 10 цаг Бака, энэ ямар ч юм бэ? Steam 7 цаг. Үгүй, мөнгөгүйг харж гутраш. Мөнгөгүй хүн бол банкны application руу орохгүй байхгүй юу? За, 2 цаг аниме үзсэн байна. Тэгээ Steam ийм их цаг өнгөрөөд би ойлгохгүй байх юм. Steam ийм их цаг өнгөрөөд. Гэтэ хам бол TikTok ухдаггүй юм байна. Instagram Reel, Facebook Reel-гүй л гэдэг юм байна л да. За, next one. Daily average энэ юу юм? Notification юм уу? Who cares about not? Йо, өдөрт 200 notification авнаа. Өдөрт 200 notification галзуурах юм биш үү? Йо, миний утсан дээр бүх application байгаа сте. Messenger, Telegram ч юм уу юу гэдэг хүмүүстэй харилцаа холбоо тогтоодог application ууд тэд нар notification асаалттай байгаа. Тэнгүүтээ миний Instagram, TikTok бүх юмных нь notification унтраагаад зөвхөн DM-ийнх нь notification асаалттай байдаг. Өдөрт 200 notification, that's crazy. Миний өдрийн notification 20 мөр хавьцаа л байгаа. 20-30 хооронд байгаа. За, манд нэг notification ирдэг мэдэхгүй нэ. Манд ингээд notification ирдэггүй юм уу? Надад өдөрт нэг юм уу хоёр удаа Duolingo-с notification ирдэг. Хичээл хичээгүй юм нэ. За, Telegram маань өөрөө нөгөө group chat нээсэн. Тэрнээс нэлээд notification ирдэг. Гэхдээ. Бусад Telegram-уудыг хамгийн нэмэлтэлсэн байт. Би ерөнхийдөө I hate notifications. А 200 notification энэ юу юм болов ингээд хүнтэй чаталт юм болов? Хүнтэй ингээд чатлаад ингээд ирэнгүүт чи notification орж ирнэ үстэй. Охинтой чатлж матлвал тэр чи notification гэж ирнэ. Тоолно үстэй. Тэгээ group chat мат чинь тий. Би group chat-ыг бүгдийг mute хийчихсэн шүү дээ. Тэгээ group chat надтай харьцмаар байгаа бол над руу чат бичнэ шүү дээ. Тэгээ group chat-анд харьцмаар байгаа бол би харахгүй. Би хүссэн үед л group chat руу орно. Од хүн хэцүү байхаа. Үгүй юм байна. Од биш байсан ч хамаахгүй шүү дээ. Аа үгүй юм болов мэн. Аа од хүн өөрийгөө од хүн гэдэг од мод гэ хүлээн зөвшөөрсөн мэт тэгшээс тэ. <laughs> Од хүн од биш байхдаа багтагцшээч. Гэхдээ зүгээр notification дөргөө. Тэгээ харилцаа холбоо угаасаа би компьютертэй Discord орчиж байгаа болохоор. Тэгээ Standoff гэдэг тоглоомыг та нар тоглолт юм байна те. PUBG Mobile үхсэн юм шүү те. За next one. Энэ өөр хүн үү? Average screen time 17 цаг 38 минут. My fucking God. Hello, хэдэн цагт унтаад байгаа юм бэ? Warrior 18 тай гинэ. Oh my God. Пүр. Энэ хоёр бүр нэг тэрэгний хоёр дугуй шүү дээ. Charity Warrior та хоёр бараг үерхээч. За ихэнх нь YouTube, Kick and Instagram and Discord. Хоолэ. Йо 7 хоногт 96 минут chat GPT чаталж байгаа юм уу те? How lonely are you, man? Тэ ганцаардахаараа stream дээр орж хань болоод тэгэл бүр яг хүнтэй ярихгүй, хариу мессеж авахгүй бол хэцүү болохоор chat GPT дээр ороо шаа. Хичээл асуудаг байхаа, үгүй. Хичээлээ ерөөсөө chat GPT-гээс асуухгүй. Наа чин тэ чи надад хайртай юу? Би чамайг тэ GPT гэж дуудаж болох уу? Аа шаа. Okay, daily average 13 цаг. That's crazy. Гэтэ яг уу, мань нэгэ бодъё зөө. Мань нэгэ компьютер дээр өдөртөө 12 цаг өнгөрөөгөөд утсан дээр 4 цаг гэдэг чинь ерөнхийдөө манийх нь screen time бол бас л 17 цаг байгаа байхгүй юу? What is Coin Master? What is Block Blast? 2025 онд Block Blast мэдэхгүй хүн байх? What? За энэ нөгөө Tetris шиг тоглоом гэж би бодоод байна. Ерөнхийдөө ингээд дүрсээ зөөдөг. What is Coin Master, man? Is it good game? Oh my God. Okay, I'm downloading this. Hello? Okay, I'm playing this. Oh! Oh, 10,000. Oh, 80,000. Oh, 20,000. 10 fucking spins! Scatter! 80,000! No, scatter. Йоо, сүүлийнх дээр нь scatter ундгүй шаасан. Okay, good game. Very good game. Хоолэ 16 цаг 58 минут. Буйна BB. Damn, my man is gooner. Энэ Chrome дээр юу хийдэг Буйна? Үнэл. Gooner final boss. Damn. Ганбаатар гинэ. 11 цаг. Өнөөдөр а? Өнөөдөр 11 цагаа өдөр солигдоод 20 цаг болж шít. Хам өглөө сэрэл өглөө 8 цаг сэрэл тэрнээс хойш утсаа шаасан юм шít. Йоо, гэхдээ өнөөдөр чи 8 цаг 20 минут Instagram ухсан. Зөвхөн өнөөдөр сэрснээс хойш 8 цаг 20 минут. Ядаж тэ Mobile Legends тоглооч. Яа, тэгснээ 36 минут шатар шатсаа. За, арай л хэрэл ухаад байна. Жоохон тархиа ажиллуулъя гэсэн шатар тоглоошаа. Instagram Kick Spike. Тэгээ YouTube дээр stream үзсэн илүү Kick дээр stream үзэж байна. What is Spike? Волейболын тоглоом юм уу? W гэ? Okay. Whoa, whoa, whoa. Whoa. Whoa, gambling in 2025? 11 минут 1x bet? Хууль бус юм хийгээд байна уу чи? Яагаад өнөөдөр чи 11 минут 1x bet-ний application руу орсон байна? Ха? 21 настай. А тэгсэн чинь тэ тэгэхээр 7 хоногт Kick-ээс цагийн stream үзэн so bad. Аа, this motherfucker 4 цаг Safari дээр юу хийсэн бэ гэж асуугаа шаасан чинь тэ Wikipedia дээр би 2 цагийг өнгөрөөсөн. Google дээр 2 цагийг өнгөрөөсөн. Тэр голынх нь айч нөгөө сайтны оо энэ үү порно сайтын админ үү те 2 цаг порно үзсэн бэ те? Тийм ээ, тийм ээ. Яг ингээд сааж байхдаа ингээд салгараа шаасан чинь шууд дээр нь дэлгэцэн дээр дарч реклам pop up хийж гарч ирээ те. Yeah. Are you alone? There is 48 sexy girls in your area. Whoa, we got an editor. Тэгээ Mongols fan 00. Одоо Instagram ороод ийм хаяг байгаа гэсэн үг те. Окей, easy юм сонирхъя. Окей. Илүү л их цагийг өнгөрөөн дөө. Oh my god. Дэлгэцийн цагийн өдрийн дундаж өмнөх 7 хоногт дунджаар 24 цаг 5 минут ашигласан. Oh my god. Монгол хэл дээр их утастай. Тэгсэн 15 цаг 20 минут. Why are you cropping, man? Тэгээ дэлгэцэн ийм ratio-той байж ийсэн аа. Энэний доор байгаа Safari-га нуугааш. 8 цаг 24 минут нэ. 4 цаг 17 минут Safari. 2 цаг 55 минут Фотос. 1 цаг 29 минут. Look TV дээр байгаа эротик кинонуудын нэг нэр болоод байна. 1 цаг 29 минут миний мууч. Wow, Tracker Europe 3. Is this good game? Case opener 6 цаг 29 минут. Мё! What did you do? Oh my god. Энэ бол Мёгийн л хийсэн ажил шүү. Мань биш шүү. Okay, I'm trying this. God, God. God. Fuck. God, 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 God. Oh! Oh! Mecha Industries. Йоо өглөө. Fuck, ямар нэгэн boost муст байхгүй те. Ав квадрат. Минимал өрнө. 646 доллар. За яаж систем рүү татсан юм бол аккаунт холбоно. Oh my god. 7 цаг X. Is this porn site? It's not porn? Fuck. Ah. Мэл бит 5 цаг. Учиртай да. 15 цаг 40 минут хаан баг. This guy is agent ой. Whoa. Мел битийн цэнэглэл таталт урамшуулалтай. Аа шээс тэ. 16 цаг 32 минут. Oh my god. 30 цаг 30 минут Safari. Holy shit, Gundar Pro Max. Нэр нь Only Fans шаасан. 19-д оюутан playing Roblox. Мэн Roblox чинь 5 настай хүүхдүүдтэй холбож боддог байсан шүү дээ. Одод Star-ыг VIP. What is this? Is this online poker shit? За учир сайдаа дараагийн хүнийг олсон шүү. Баярган 18 настай. Хичээл хийдгүү. Гэхдээ санаа зовдөг. Оо учир сайд залгаж байна. За 3 олсон шүү бид нар па тий. Онлайнаар ер нь бол мөрөөдөд тоглодог 3 олсон шүү учир сайд. За би бүгдийнх нь телеграмыг явуулчих. Пүү. 19 цаг 20 минутын миний муужгай. Шүүш. Оо, Tinder 56 минут. Tinder 56 минут. Миний муужаа үзэж байгаа л гарнаа гэж Tinder ордог байх нь шүү дээ. Харин тийм ээ. Уучлаарай да. Шүх. Энэ хууль нэг л хэрэгжихгүй байх шиг бай тээ. Энэ хууль нэг л хэрэгжихгүй байх шиг байна.